Найз охинтой өнөөдөр юу хийх вэ гэхээр мэдээж танилцуулна. За, танилцуулсныхаа дараас яах вэ гэхээр Dota зааж өгье гэж бодож байна. Араа нөө тэр янз бүрийн баах юм их бах. Та ядаас юу хийлгэмээр байна? Moments later. Найз охинтой танилцуулж байна. Миний найз охин. Тараа. За. Бас жоохон сандарч мандарддаг юм биш. Би ер нь яагаад сандраад байгаа юм бол би ойлгодоггүй гэсэн. Яа, яаж байгаа танилцыг нэ. Гандангийн урдаас олсон юм уу? Тий, ориглыг гандангийн урдлаас олсон юм би. Тий. Тагтаа олж байгаа юм. Тагтаа олж байгаа. Манай хүн тэгээд би тагтаа хооллох гээд тэгээ будаа хайсан чинь манай хүн зарж ирсэн. Би нэг амар ингэхэр чи цаашаа цухтаад байх юм, би чамаа нэг зоддсон юм шиг. Үгүй, хажуудаас нэг тийм аура мэдэгдээд байна шүү дээ. Хэр удаж байгаа вэ гэнэ. Одоо 3 жил болж байна. 3 жил гарсан. 3 жил гарцсан. 3 жил хэдэн сар юм, нэлээд олон сар болчихлоо. Бараг Гэтэ- 4 жил болж байна уу? Яг албан ёсоор гуйсан нь бол 2 жил үү? 2 жил. Одоо 2 жил болно шүү дээ. Тий. Тэгээд Бидний найз охин гинэ. Би тэрний Та нар ингээд ориглыг яагаад амар тархлаад исэн гэж бодож байна. Би сайн хооллсон байхгүй юу? Тэг ингээд өөр охин тоохгүй болсон тархлаад. Яа. Тэгэхээр тийм л юм яриад байгаа шүү дээ. Рионатай үргэж байгаа юм уу bro гэнэ. Үгүй шүү дээ. Бид тэр зүгээр ингээд байж тийм дээ. Хамт амьдраад бараг 2 жил болж байна үү тэр. Тэгээ та мэддэг бол бас чимгээгийн stream дээр нөө нэр чимгээ гэдэг танилцсан. Гэтэ намайг миний нэрийг танаа үзэгчд бас ихэнх нь мэддэг байхаа тий. Тэгээ мэддэг хүн байвал бас stream хийдэг байсан л гэж ярьдаг тий. Одоо хийгээгүй амар удаж байна. Тий. PUBG Mobile-ийн охин тэнгэр. Юу? Би ч яг тэгж л бодож. Тэгээ ер нь хэдүүлээ PUBG Mobile забайл ер нь жоохон юугүй шүү дээ. Яаж явж PUBG Mobile-ийн найз охинтой бол. Ой, би тэгтээ чи намайг анх follow цсан шүү дээ. Тий. Би тэр үед ингээд орж харчаад чамайг анх удаа харсан шүү дээ. Dota-гийн ийм Dota-гийн streamer байдаг юм байна гэд би анх удаа харсан. Тэгсэн л гэдэг байгаа юм. Тийм. Анх яаж танилцж ирсэн бэ гэвэл Одоо тэгээл худлаа ярих байгаа. Би гудамжинд явчаад хараад байгаа. Хайраа. Худлаа. За. Instagram дээр нарьж исэн юм аа. Нарьцаа хамжилттай. Гэтэ яг үндэ эмэгтэй хүн чинь найрагдаг гэсэн хүнтэй л найрагддаг юм л та. Тийм шүү. Тийм. Гэтэ миний харь хичээсэн, зөндөө хичээсэн. Чи ч гэсэн. Тийм, би бас хичээсэн. Тэгсэн тэглэг байх. За, анх танилцахдаа ингэсэн юм аа гэсэн. Яалаа нэг өрөө хооны битэр л байж исэн. Тэгээ хооны юу хийж илээ. Яа, энэ хооны бас хамааралтай юу? Хооны хамааралгүй. Хооны бол ямар ч хамааралгүй. Зүгээр гэрт байж исэн ярьсан. Чамтай чат бичсэн өрөөгөө яаж штэ. Тийм. Тэгэл Instagram гүйлгэж хөвтөж байгаа л single залуучтай юу хөвтөж мөхтөд орж шинжээлээ. Чи миний нэг reels ийг үзсэн гэсэн үг үү? Хотлаа. Охтод шинжиж яваагүй шүү зөө. Чи яг гарч ирээл. Тэгэл энэ мөн байна гэл тэгэл яг найралтай эхлүүлжсэн. Оо, манай хүн тэр үед заяаныхаа амар эрчимтэй хайж исэн юм шиг байлээ гэж би боддог. Ингээ гарав контент гэсэн. За, марзунах яах. Тэгэл тэр оройноо чат бичээл тэгэл хоёлоо барыг шууд чатлсан шүү дээ. Чи миний story н дээр зүрх мөрхөө. Story н дээр зүрхээ явуулаад юу байна мэн гэл. Гарах уу? Тэгээ хоёлоо муур яриад хэсэг зөндөө чатлж 2 сар бараг чатлсан шүү. Тэгэл анх уулзаал надад амар сонир санагдчихсэн шүү. Тэр өстой гоё асуулт шүү. Та хоёрын хамтдаа байсан хамгийн инээдтэй дурсамж юу вэ? Инээдтэй дурсамж юу юм бол? Аа, тийм шүү дээ. Яг тэр чи одоо 2 сарын 14 өрөнд харилцаж эхлээд Чимгээгийн төрс өдөр 6 сарын 18. Тэгээ 4 сар ерөн зүгээр харьцаж исэн бохгүй. Надад бол тэр орж ирж байна. Тэгээд мэдхгүй төрс өдөр дээр ирээрээ гэдгсэн чинь төрс өдөр дээр би очиж байгаа байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь битэр чинь хүн амьтанд ерөөсөө нэг харьцаж марцаж байгаа хэлээгүү. Тэгээд тэгсэн чинь Чимгээгийн найзууд нь ягаад ч юм би бас Чимгээгийн найзууд нь битэрийг нэг мэддэггүй байх гэж бодчихсон. Тэгэл тэгсэн чинь хажууд хамт суулгаад тэгсэн зураг авах гэсэн чинь үнсээрээ тэг хатар дээр нь үнсэж илээ. Тэр зураг Тэр зураг байдаг шүү дээ. Тэрийг харуулах. Тэгээ тэрэн дээр би яагаад ч юм амар ичээл амар инээдтэй байдалд л орж ирсэн. Би бас амар хичээ тийм бүр хоёул хичээд айгүй сонирн байсан. Тэгэл анх нөгөө амар төгжрээтэй би өөрөө таксид жоохон төгсөн шүү дээ. Тэгээ хоёлаа энэ бүлийн Гранд Энтлийн бүлийн зогсоол дээр уулзчихсан шүү дээ. Санаж байна уу? Тий. Яг бүлийн ортоо тэгээд дэнлэг явдаг. Тий. Тэгээ надаа айгүй хөөрхөн таалагдсан юм нь ориглоос анх таалагдсан юм нь юу вэ гэхээр надад дандаа ингээл нөгөө хаалга малхан голгоч өгөөл айгүй gentleman санагдаал. Тэгэл аа бас яс хөөрхөн юм гэж бодвол би өөрөө тэгээд айгүй удаа single явцсан байсан шүү дээ. Тэгэл тэгсэн чинь нэг эрэгтэй хүний нөмөр нөөлөг мэдрэгтэй л өө ямар гоё юм гэж бодож исэн анх. Тийм. Тэгэл нөгөө муур зур ингээл миний урдаар орж тэрж авч явж байгаа. Тэгээ амар хөөрхөн санагдчихсан. Тийм. Тэгэл тэгсэн чинь ах нэг орой dinner date хийх үү гэл чатчихсан шүү дээ. Тэгэл бүх юм эхэлсэн юм да гэж. Тийм. Тэгэл нэг хойлоо нэг хоол идчихэл юм ярьж сууж байгаа л. Тэгэл тэгсэн гинт оргил хойлоо нэг караоке орох уу гэдэг. Санаж байна уу? Тийм шүү дээ. Тэгэл дуулаад нарчиж байгаа юм чинь гээсээ. Айгүй амар. Тэр тэгтээ ингээд битэрт караоке олдохгүй те. Тэгээ нэг амар сонин караоке. Үгүйсээ хоёлын stream хийдэг болохоор яг ажил завтай өдрөө гарыг гэдэг ингээд дандаа нэг дэх юм хоёр дахь гардаг гэсэн. Бүх юм хаацсан үеэр гардаг гэсэн. Боддоогүй бол өмсөд үзүүлчих bro. Ингэж easy шүү дээ. Би уруултаа өмсөхгүй даа. What? Амар давж уруултаа өгөөд. Хоёр сервер байгаа заяа. За. Си Аз. Си Азийнх нь болонгод юу амар хил амттай хэрүүлч. Би тэгээ уйлч шүү дээ. Тэг чи уйлчих واخа. Харин тийм. Европынх нь Оросууд. Би чиний ээжийг бавсан гээл ороод ирнэ. Сука блять гээл ороод ирнэ. Таанд тоглох. Аль нь хамаагүй өст. Чи ингээ эднээс муухай сурч ирээд идэм биш үү? Тийш Dota чинь бузрын толгой байхгүй юу? Гэт stream ээ дуусна орж ирснэ. Сука блять гэж би хайхаад аа би юу гэ. За баатраа сонгоё баялаа. Хамгийн өөрхний л авчих. Хөөхний нь. Энэ яаж ийн? Би наад гарсан тоглолцсон шүү дээ. Энэ яаж ийн? Санахгүй юу санахгүй. 2 жилийн өмнө тоглосон шүү дээ. 3 жил. Царай харж аавна гэж би та хэд яг хэлээ үз. Чимгээ бол яг царай харж. Энэ яаж? Энэ жоохон хэцүү. Наатар ч бас нэг тоглосон санагдах юм. Энэ хэцүү. Амархан гэвэл тэр CM ч нэ гайгүй. За царай мутаас ч амархны л. Царай мутаас ч хамаагүй амархан. Тэгвэл энэ ойл яаж ийм? Ogre mage. Йоо ямар маа. Ямар муухай юм бэ. За хамаагүй. Арай биш үү? Хамаагүй. Зөвөр хамгийн амархны л авчи. Та хоёр одоо сан 2 ком зэрэгцүүлж тавьж байгаа тоглооч гэнэ. Бас болно. Манайхан хөлтөө гэнэ. Гэтэ оргил тэг үзэгчтэй загинчт юм бэлээ. Бишээ үзэгчт нь баг юм бичээд байгаа үзэгчдийн загинчт юм бэлээ шүү дээ. Хүний хувийн амьдрал битээ оролцсон оролцсон гэт. Манай үзэгчд бол тийм байхгүй шүү дээ. Бүр амар хувийн амьдралд оролцсон. За юу аавна гинэ? Йоо энэ ийм олон хундаас чи би яаж болох юм бэ? За. Маус хоёр дар. Тэгэхээр ав. Даваагүй юм би сая. За болцсон уу? Одоо яах? За ер нь болцсон доо. За тэгээ гол руугаа. Нэг ward авч. Ward нь яаж авах юм? F4 да. Тэгээд энд штаб. Оо. Маус хоёр дар. За гол руугаа. Энэ амар хэцүү мэн аа. Тэгэл ML шиг л үсттэй. Би ML шиг. За. Чи тэр бичдэг юмнуудын За өөрөө арай ойртцсон уу? Нэгдүгээр skill хэрэгэл наадах руу. Хоп. Q-гээ дарж байгаа хэрэгэл. Тэг мэдгүй харин. Цухтараа. За одоо мод ид X-ээ дарж байгаа. X-ээ. X-ээ. Одоо яах юм? Модон дээр дар. Мод идэхээр тусаа нөхдөг байхгүй. Чиний яага бүх юм чи маус хоёр дээр байгаа юм байраа. Гэ маус нэгээр идэн штий. Зөө. За одоо lane лэг очие. Надад гооч. Мэ чи хой модагц. За цухтаа модоо идэв. Одоо энэ цуснд багассан байгаа creep ийг алаарай заяа. Алсаар gold. Яах лээ? Идээд яг яаж байгаа гэсэн үг. За зүгээр. За харин чи бити ингэж байл та. За зүгээр. За энийг авч. Болж энэ creep алж ивэл тэгээ надад. Энэ яах гээд байгаа юм бэ? Энэ яах гээд байгаа юм бэ? Цухтаа. Би хүн яагаад татаад байгаа? Гайгүй наа чи skill нь. Яа. Creep алаа. Наа чи чаг орж ирж алж чадахгүй. Тийм. A few moments later. Хүү зүхтаалахгүй байна. За одоо ингээ item та. Хөө энэ маанаа дуусаад байна шүү дээ амар хэцүү. Энэний имийг яваад байгаа юм шүү дээ. Наа чи содоо байна шүү дээ. Аа за тэгвэл хамаагүй. Чаа хоёр гол руу очи. Энэ item ыг аваад утчих. Тэгэхээр хурдан зөгтөг болдог. Жигээд арах уу? Тэг жигээд. Энэ ярьч дороо сураад байгаа юм шүү аа. Найл нь smurf-үүд байна guys. Бүүсэлж байгаа хүмүүсээ. Манай багч өөр нь содоо битээс өөр хүн байгаа юм. Нэг л байхгүй юм шиг л байгаа. Содооч байхгүй юм шиг байна. Надад л үлээ. Нэг item ч болцоо. Тэгээ сүүлийн item аваад чи үсгээд арчих. Яй. За чи үсгээд ар. Одоо мундаг зэ. За, одоо илүү нэг 1000 1000 gold болтлоо, мөнгө цуглуулна шүү. За. Энэ talent руу гар да наатах ш. Надан дээр дар. Damage гэсэн авчих. Хээ. Юу, Witchblade авчих хоёлоо. Mage Slayer авч исэн хог гэж. Мэдгүй. Нээ, хүүрээ, Mage Slayer авч исэн чи Witchblade авчлаа guys үй. Оо. За, coach. Би энийг хийсэн шүү дээ, тэ. Буруу item авчихсан. Jungle аа цогцох. Oh my god, би Mage Slayer авч исэн. Миний ер нь яг Dota streamer гэдэг нь үнэ юм уу гэхгүй. Үлээ хийчээ, энэ ч үлдээхгүй, дараад ах чи үлээхгүй ах чи би яах. За, тэгээ дээдлээ таарыг аваа. Марс явцсан юм шиг байна шүү. Авчих юм уу? Энэ байж тээ, ямар ядаргаатай. Луу болчих уу? Луу бол. Ер нь уушх болгонд дараад бай за. Энэ надад сүгнэ ээ нэцтэй. Яа. Цог цог, зүгээр зүгээр. Наас бас чамаг та. За, зүгээр зодолдоор зогсъё дөө хоёлоо. Хүй, хүн үрээд ирсэн үү? Оо, залуу одоо зөв барахгүй. Энэ гэж дуусчтэй. Энэ манай баг. Энэ ямар юм ястаа даварцсан юм лөө чи. Чи нэг алчих. Би босох уу? Йоо. Ях ях ях, тэгээ байж, тэгээ байж. Тэгээ байж, чи нэг дээрээс нь яаж тооцоо харж юм. Хөлж хийчих ямар суг юм бэ? А, quick attack юм шүү дээ. Ямар Йоо, наа чи ястаа талыг буцаа тий. Аа, shit. Алнаа хэлөө. Писэний ах шиг араас нь орж ирж байна гинэ. Аль ах нь нэг үзээ тий. Аа, нэг нь алцсан. Та хоёр CS тоглож байгаа. CS тоглож байна. Одоо илүү нэг текис хийж чи давраад байв байна. Аа, наа чи. Аа, double kill хөөе. Юу арин бас. Үгүй. Дар өсгө дар. Зүгээр зүгээр луу болж байгаа лээ. Станц. Ваа. Йоо, За за, эхнийг хийл. Бити өтөр, бити өтөр, бити бити ой зогсоо. Чи тэгээ яваад амар хол явчихлаа. Чи харин нэг Ер нь бол хожин штэ юу. Ер нь бол хожигдох болоогүй штэ. Ой, kill. Free kill. Чи бас free kill. Энэ саналыг юу сэлж байна? Чи надад Ой, double kill. За, ийм байдлаас хожиж үзүүлье заяа юм. Жог хөгжүүлж байгаа чимгээд өгч. Чи яах гээд байгаа юм? Хамгийн сул гомдой тунгууд нь creep лүүг яваар чинь. Тэгээ гарч ирэнгүүт нь зодоо алчин гэдэг. Би ямар тас мэддэг юм. Witchblade яг үндэ ажиллаад байна гэсэн. Нөгөө орс үгээ хэлгээдэ. Сука блять. Сука блять нахуй. Нэг асуугаа хэлэх юм шиг. Йоо. Оргил доотоогоос хараал сураад, би ориглоос хараал сураад. Оо. Нэр хоол идэг баг шүү дээ. За, Сая өгөн бид гурав баяжтай зээж эзэлтэй. Баяжтай цай яг харж яар одоо ингэж болдог. Яа, наач надад ямар сонирхол. Чи хог алаалах шиг солонгор л. Гоё бастай. Гоё гоё. Яа, нэг хүмүүс ингэж Dota сурахгүй байгаа байхгүй юу гэс. Яг нэг сурах үйл явц нь амар хэцүү болохоор одоо ингэж чимгийн юм дээр харагдаж байгаа зү. Одоо ингэж item хэд олон тэр мөрийг алийг авахаа мэдэхгүй. Хэцүү. Оо, хоёлаа ингэ 7 алчлаа шүү дээ. Иди суда гэж үг сүгэ. Мэдгүй. Та алах уу наа? Гүүц цутаасах юм байна те. Түшээ удахгүй байх уу? Нэ хүүрээ, содолоо яв, содолоо. Үтс. Юу шин сурж байгаад яаж тайлбарламаар юм. Тэгээ ажил дэлгэц мэлэгц амар хурдан солиол ингээл энэ тэнд амар олон юм гаргаад толгой ирвэл. Аа. Одоо ингээд map н дээр ингээд хаана юу болж байгааг харчдаг байхгүй. Ингээд дээдлийн lane ий айлын тав, голын lane, доотлын lane гэж харчдаг байхгүй. Тэгэл баатра mouse аар ингэж удирдал. Ер нь жоохон л гүрийчл уулна гоё. Тадаар юм ч доор боо. Дүүнер цагаалж байгаа дийлх байхаар ах нь араас нь дагцсан дагцтаа суучдаг шиг. Тэр би ахтаа дагцсан. Манай. Лааж байгаа сте. Манай баг бүр амар. Одоо энэ мини одоо ингээд 90 жулаа юм гараад байгаа гэсэн. Текс гэдэг баатар skill хөдөлж болохгүй. Чи нэг барах юм аалаа штэ. Амар хэцүү шүү. Амар ч болоог л. Тэд нар ерөөсөө амар болоогүй. Сажингаал амар байгаа шиг байсан. Алц. Пликт бол нэр лаах юм нэ. Witchblade солидоо хэдүүлээ. Ер нь яагаад ч Witchblade вэ? За, одоо ер нь чи ингээд тоглоход баг хожиндоо хараа. Тэр тийм маж амар хэцүү. Ятраад байна. Би ер нь яагаад энэ сурж байгаа хүмүүсийг зодоод байгаа юм бол бодоод исэн чи хөөе. Манай найз зөвхнийг хожоод хахаар амар дургу үрээд авсан зүгээр. 27 level хурж мөрсөн бүр лааж идэг үстэй. Herald rank дээр, what the fuck. Гүр rank чгүй хүмүүс дээр. Мэ ер нь хараа чи эхлүүлснээр дуусгах заяа. Болцоо одоо. За. Одоо яг болцоо. За, дуусгач, дуусгач. Чи одоо юу ч хийсэн ер нь алах баг за. За. Зүгээр лөө. Би гээд дарна те. Аа, мундаг. Дарсан уу би? Тэг над Би дарцсан уу, очсон уу? Дарцсан, дарцсан. Хаана? За, чи алаараа наадах бай. За. Дарж байгаа, дарж байгаа. Стандж байгаа. Альвэ. Альвэ. Стандж байгаа зөвхөн шүү за. Манайхан альвэ дайраад. Дайраад ёо. Дайраад. W stand. W W чимгээ байна уу? Байхгүй. W чимгээ in the chat, boys. Very soon. За, W чимгээ одоо TKS-ийг ал. W чим хүүхээ ойлоор хүүхээ хүүхээ. Мардцүү харагдахгүй юм штэ энэ чи. Ингээ амар солонгорсон юм донд ингээ харагдахаа илчтэй байна. Улаан мулаан яг юу болоод байгаа мэддэг. Нөгөө хар болдгоо. За, чи зөвхөр. Марсин. Мэ. Эдийн зөвхөр эдийн. Оо, юу вэ? Би хаана? Өө, TP авах Йой. гэдэг юм шүү дээ. За, мэдэхгүй, энэ бүр хүний олохгүй шүү. А, солонгороод гэж энэ угаасаа манай хүн солонгоруулаад байгаа юм биш үү те? Би ерөөсөө яагаад солонгороод байна? За, наадгаал ал хараа. Тэний хөөчлөлт. Стандарт. Эхлээд стан. Сайн байна. Зөхөдөө, зөхөдөө. Яа яагаад байгаа би? Арай надад зод. Миний юмнууд уншиж гэнэ үү? Одоо зодоод гараа. За, зөхөрөө, зөхөрөө. Уу, W. Яа, энэ чам хэцүү юм би. Яа, би багаал carry-даад байгаа юм биш үү те арай. Чи л Аа. Яа чи 73 алсан байна та хэдий. Яа. Яа. Би одоо ингээд луу болсон багт чам цухтаачих юм бүүс нь. Тэгээ одоо гарч ирж энэ төр хүлээж авах гарч ирж байгаа юм. Стан. Нэ хөө. Тэ, би хаана нэ, би арай, би хаана нэ. Болт байна байна. Үхлээ, үхлээ. За. Чадахгүй нэ, чадахгүй, чадахгүй. Олон стич авч байгаа юм шүү дээ. Бидний найз штэ л гэж. За. Аа, ингээд чи чиний Dota-гийн түүхэнд нэг ч ялагдал ял нэмэгдсэнгүй хараа. 1 2 3 4 5 удаа тоглохдоо чи нэг ч ялаагүй. Тоглоод орхичдаг гэсэн юм чи.